Йоо, ийм юмд орж болох юм болов уу? Энэ бол аймар гоё. Энэ хар даа энэ одоо юу юм бэ? За, юу ч бүүнөр очиж асууя. Ийм юмнуудтай дөрөв. Аа, уучлаарай, уучлаарай. Би ийм юмнуудтай орж болох юм болов уу? Гээд ийм сквиш байгаа. Болно, болно. Би чамд бокс. Аа, тийм. Оо, урамшуулсан юм уу тий? Оо, за баярлалаа. За, юу ч ийм гоё гоё юмнуудтай болчлоо. Бүүнөрөө одоо тэр баян охин дээр очив. Хоёр хоёр чэт хийх үү? За. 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 За, би гаргая за юу. Би чамд дэлхий товор энийг өгье. Баатар сквиши. За юу. За бэ. За. Чи юу гаргах юм? Юу одоо юу шал чинь. Юу цааваад нэг тийш. Шал гач мөгчих юм. Тэнд нэг охин бэ. Бүүнөр тэр охин л очив. Яй. Хоёр алаа trade хийх үү? За, би чамд надад ийм гоё сквиш байгаа. За, дараа энэ аймар гоё юм өгчлөө энэ хүн. За, энэ од жоохон налдар хийсэн юм. Гэхдээ зүгээрээ дараагийнхаа хүн дээр очноо. Тэнд нэг охин байна. Хой хой хой. Хоёлоо trade хийх үү? За. За, чи гарга. За. Би чамд аймар гоё энийг өгье. Ягаан юм өгч байгаа юм чинь бас нийдүүн ягаан нийдүүн заяа. За, би л зөвшөөрч байна. За, part 1 дууслаа. Баяртай. Part 2-оор уулзцгаая..